Харьяат Монгол улсын Додмондоо яаж Ононгийн Батулгийн хурдан халдсан асраг 50 тастай тарлаа төрийн их баяр наадам дөрүүлэн аржилж түмэн олныг баясгалаа. Бүхэ хагалцсан гэдэг асраганд хүрэх асраг өнөөдөр хайхан байсангүй гэдгийг одоо нэг өөрийн биеэр батлан өнөөдөр түрүү магнаад дурталаа. Ингээд Орсын хөлсүүдийн 98 жилийн хойд Төв аймгийн сэргэлэн сүмийн Ононгийн Батулгийн халдсан асраг төрүүлж Аман хөзүүн дээр нь Улаанбаатар хотын хан уулдүргийн уяаж Хүрэл тулгын бар асраг, 3 дээр Баян-Хонгор аймгийн Бууцгаан сүмийн уяаж Нэмийн Баттүмрийн хонгор асраг. За Нэмийн Баттүмрийн хонгор асраг 3 турталаа. За урдан азарганы уралдааны 4-ийн азаргыг одоо та бүхэндээ харуулъя. За урдан азарганы уралдааны 4 5-ын 2 азарга орхон Архангай аймгийн Хотон сумын уяаж Арднагийн дулам сүрэнгийн хар азарга айргийн 4 дээр ордож байгаа бол Хөвсгөл аймаг Дорногов аймгийн Хөвсгөл сумын уяаж Эрдэнэ хотын хул азаргыг Гамбултын Инх Баатар үеж айргийн 5 турцууллаа. За 6 дээр нь Хэнтэй аймгийн Баян-Овоо сумын уяаж Нэргүн Атар үеийн халзан азарга 7 дээр